ерөнхийдөө дөрвөлжтэй аялал нэвтрүүлэг маань 2002 онд эхлээд 2006 он хүртэл бараг 4-5 жил үргэлжилсэн. Тэгээд энэ аялал маань Алтаах бит хоёр дээрээс нь Гамболд ах, Ганвыг ах гээд 4 гишүүнтэй ээлж ээлжээрээ явдаг байсан. Тэгээд яг ерөнхийдөө 60-70% нь Алтаах бит хоёр явсан. Тэгэхээр энэ аялал маань өөрөө тэр үедээ одоо хамгийн үзэгч ихтэй. Дээрээс нь дөрвөлжтэй аялал нэвтрүүлэг маань 3 жил дараалан телевизийн шилдэг нэвтрүүлгээр шалгарч исэн. Тэгээ хүмүүсийн үзэх дуртай ийм нэвтрүүлэг. Тийм учраас энэ нэвтрүүлгийг үргэлжлүүлэх нь зүйтэй гэж бодсон. Тэгээд харамсалтай нь Алтаах маань өөрөө их хурлын гишүүн болоод аялал маань зогссон. Тэгжээд л ашгүй одоо дэлхийгээр аялагч нар гэдэг гой групп байдгийг бол олж мэдсэн. Тэгсэн админ явж миний найз болж таарсан. Тэгээд багийн маань Бат хоёр маань бол өөрөө одоо бас олон жил аялж байгаа. Одоо тэгээ өөрөө аялал жуулчлалын бизнест олон жил одоо явж байгаа туршлагатай ийм залуу. Хэл ус сайтай. Тэгээд багийн маань бас хоёр хоорондоо уулзж байгаа. Ерөнхийдөө дэлхийр аялагчийн группээ бас хөгжүүлээ. Энийгээ бас гоё одоо юу н аялал гэдэг бол хүн болгоны л одоо дуртай зүйл. Тэгээд сонирхлоороо нэгдсэн хүмүүстэй бас нэг юм гоё бай гэдэг үднээс энэ групп нэгдсэн. Тэгээд анх нэг 120-30-аад мянган гишүүнтэй байхад нэгдсэн. Тэгсэн ерөөсөө тун хөдөлгөөн групп маань өргөжин тэлж одоогийн байдлаар 320 даваад явж байгаа шиг байна. Яг хүмүүсийн одоо сонирхлоороо нэгдсэн ийм сайхан групп гэж бодож байна. Тэгээд Facebook руу орох тусамдаа л энэ групплэгээ л орж хүмүүс хаана аялж гин, юу хийж гин гэдэг сонирхолтой мэдээллүүд энэ төр сонсдог. Тэгээд энэ дээр бас идэвхтэй бай гэдэг үднээс багийн бит хоёр маань жилдээ бас нэг 2-3 аялал зохион байгуулъя. Тэгээд ямар ч үсэн эхлээд хоёулаа нэг яваад ирээ. Дараа нь бас одоо энэ группээ хүмүүсээс авч явдаг ч юм уу ингээ цаашаа өргөжөөд энэ нэвтрүүлэг маань явах гэж бодож байна. Тийм учраас бит хоёр ярилцж байгаад хаашаа явах уу гэд хоёулаа ярилцсан. Тэгээд ярилцж байгаад ер нь Куб руу яваад ирвэл яасан бэ? Төдийлөн бас монголчууд яваад идэггүй. Тэгээд Доминикан, Жамайка гэдэг 3 улсыг нь сонгосон байсан. Тэгээд цаг хугацааны хувьд одоо санхүү мөнгөний хувьд ч гэсэн Жамайк руу явж амжсангүй. Ямар ч сайн амжилттайгаар 2 улс руу яваад ирлээ. Энэ 2 улс бол төдийлөн монголчууд очтгүй учраас сонирхолтой болов гэж бодож байгаа. Тэгээд ерөнхийдөө өргөжтэй аялал хоёрын одоо policy гэх юм уу да цаашдаа ерөнхийдөө төдийлөн монголчууд одоо нөгөө зах зээлд хилээд бид нар ч одоо 90 оноос хойш ардчлал тэр дундаа чөлөө зах зээлийн нийгэмд бий болоод тэр дундаа хүмүүс маань гадаад паспорттой болоод маш их аялдаг болсон. Өргөжтэй аялын үед бол бас тэгж их аялдаггүй байсан. Тэр маань ингээд бас жим болоо явдаг байсан бол одоо бол бүгд явдаг болсон учраас хүмүүс нь яваад байдаг газар сонгохгүйгээр аль болохоор одоо яваагүй газар руу очиод бас бусдаа ингээд нэг мэдээлэл өгөх, дээрэс нь жим болох, тэгэл дараагийн залууч маань бидний тэр замаар явах ийм л policy барьж байгаа гэж хэлж болно. Тийм учраас Куб Доминикан хоёрыг сонгосон. Кубын алдарт Хавана хэмээх хотод хүрээд ирлээ. Тэгээ өчтөр онгоцны буудлын дээр буусан. Онгоцны буудлын нь бол ягтай яг л манай нэг хуучны социалист орны онгоцны буудлтай адилхан тийм буудлын юм байна лээ. Тэгээд наашаага Улаанбаатараас нисэхэд нийтдээ бит хоёр чинь баг 24-5 цаг нислээ. Маш удаан нислээ. Стамбул хүртэл 10 цаг, Стамбулаас наашаа 14 цаг. За гэхдээ ядарсангүй бит хоёр ямарч онгоцноос буугаад ирсэн ямар ч ядарсан зүйл байхгүй. Зүгээр нэг 2-3 цагийн флайт хийгээд нисээд ирж байгаа юм шиг л тийм мэдрэмж төрсөн. Ягаад тэгэхээр бит хоёр Turkish Airlines-ийн бизнес классаар ниссэн. Тийм учраас Turkish Airlines-д маш их баярлалаа гэж хэлэх зүйтэй. Үнэхээр тухтай сервис nice орон морн бол ерөөсөө суудлан ингээд баг ор болчдөг entertainment гоё, киноны сонголт гоё, үйлчлэгээ тасархай ярих юм байхгүй. Үнэхээр гоё байсан. Энийг бит хоёр заавал хэлэх ёстой. Тэгээд бит хоёрыг бас энэ жилдээ маш олон аяллуудаар Turkish Airlines маань хамтарч ажиллан дэмжинэ гэсгээ бол амласан байгаа. Тийм учраас та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлэх зүйтэй. Улаанбаатарт байхдаа бит хоёр интернетээр тэр дундаа Agoda ч юм уу booking.com-оор Хавана дахь зочдлуудыг нэлээд хайсан. Манай залуучууд ч бит хоёр туслаад хайж өгсөн. Гэтэл үнэхээр тийм хямд зочдлуудыг яг интернет сүлжээгээр хайж олох бол айгүй хүндрэлтэй байд юм байна. Бараг боломжгүй шахах. Тийм учраас хамгийн багаар $120-150 дээшээр ингээд буудлууд олдоод байсан.
Батмөх гэдэг одоо элчин сайдын яамд ажилладаг Испани хэлтэй маш сайхан залуу байна. Одоо манай сүүлийн үеийн дипломатууд боловсон хүчингүүд ямар ч мундаг болцоодсон. Бид хоёрыг тосч авлаа. Элчин сайдын яамд очлоо. Батбаяр гээд сайд байдаг юм байна. Япон судлаач хүн байдаг юм байна. Маш сайхан сэтгэлтэй сайн хүн байна. Бид хоёр маш их тусаллаа. Тэгээд үгүй тэр үнэтэй буудал буугаад яг та хоёр энд одоо ерөнхийдөө зах зээл хөгжөө тэр дундаа энэ аялал жуулчлалын зах зээл маш их хөгжсөн учраас хүүхчүүд өөрснийхөө одоо эзэмшиж байгаа байрыг ерөнхийдөө ийм хостел болгож ашигладаг болсон. Тэгээ их тун дайжгуудыг маш хямдаар бууж болно гэд бид хоёр ийм байр санал болголоо. Тэгээд өнөөдөр ирээд буулаа үнэхээр таалагдлаа. Энэ нэг өрөөнд $35 одоо хөрвүүлээд яах юм бол тийм гайгүй санагдлаа бидүүдээ борж үзцгээе. Хуучлал байшин ерөнхийдөө энэ хаваанагаар ингээд бас өчтөр нэлээ яваад үзэхэд бол 40-50 он 30 онд юм уу баригдсан ийм байшингууд маш их байт юм. Үнэхээр юм гоё архитектуртай, дизайнтай. Яг л нөгөө дээр үеийн одоо Испани, Барселона юу гэдэг тэр хотуудыг санагдуулмаар. Тэгээд энэ ийм 5 өрөөг ерөнхийдөө ингээд янзлсан байна. Эндээ ийм халтгооны өрөөтэй ингээд бидээ ингээд 5 өрөө баг шиг байна. Энд нэг 2 хятад залуу бууцсан байна. Өглөө бас таарлалаа. Багийн маань тэнд буусан. Энд галтгоондоо өөрснөө хоол моол юм аавад бол ирээд $35 гэхэд хангалттай голдоо юм сайхан террастай, дээрээ бас нэг террастай, энэ ч нэ хоол ундаа идэж н оройноо цугларч ганц хоёр бие уучин. Was air conditionтэй маш том bedroomтэй. За мэдээ Coca-Cola. Намайг хаач өгсөн колонгийнхан маань баяр дэмждэг юм дөө. Тэгээ колонгийнхан таамс маш баярлалаа гэж хэлж байна. Гэтэ зүгээр жижигхэн малгай надад өгөө уудч өмссөн чинь арай жижигдээд байгаа шүү дээ. Тэгээ нойлон тун дайжгүй маш цэвэрхэн телевизэртэй. Зөв телевизэрийн хувьд бол ганцхан суугал байдаг юм байна. Би нөгөө remote control-ыг хайгаадсан чинь remote control ерөөсөө байхгүй. Яагаад гэсэн чинь ганцхан суугтай асаагаад нэг сууг тэгээд унтраад. За энд нэг л асуудал байгаа юм байна. Тэр нь бол интернетийн асуудал. Интернеттэй холбогдно, Wi-Fi асаан энэ гэдэг бол үнэхээр маш хүндрэлтэй юм байдаг юм байна. Тэрийг бол одоо судалж иж хаанаас яаж интернет авах уу, яах вэ гэхүүгээ суугч та бүхэнтэй дараа ярив. За одоо бид хоёр өглөө эндээс гараад нэг өглөөний цай олж авч уугаад өөрснөө хот руу гарыг. Тэгээд Хаваанагийн төвд очиж уулзцгаая. За бид хоёр байгаа газараа байрлсан газараасаа таксигаар яваад энэ Капитолия гэдэг газрын өмнө ирээд байж байна. За энэ барилга их түүхтэй барилга юм байна. За 1926 онд тухайн үеийн диктатор байсан Жерардо Марчадо гэдэг хүний санаачлагаар одоо өнөөгийн Америкийн цагаан ордонтой адилхан боловч мөн Парисын ийм ордныг дуурайлган хийсэн үндсэн модель нь бол Парисын загвар. Дэлхийн 1-р дайны дараа за Куб улс бол sugar money буюу одоо ерөөсөө ёроолгүй юм шиг элчин чихрийн асар их хэмжээний орлогоос олж ирсэн мөнгөө ашиглахын тулд энэхүү ордон бариулсан байна. За цагаан гантэг чулуу мөн бусад одоо гранит буюу одоо тийм төрлийн чулуунуудаар 5 жил 5,000 ажилтан 3 жил 20 хоногийн дотор барьж байгуулсан ийм ордон юм байна. 1959 оны хүртэл энэ ордон Кубын конгресс байрлаж байсан боловч 59-аас 2013 оны хооронд шинжлэх ухааны мэдээллийн төв болон номын сан шинжлэх ухааны мэдээллийн байгууллагууд энэ ажил байрлаж байгаад 2013 оноос тухайн Капитолийн нэг жигүүрийн одоогийн конгресс буюу ассамблей ашиглаж байгаа юм байна. Одоо 18 онд засвар дуусах юм байна. 18 он засвар дуусаад ассамблей бүрэн утгаар нь одоо ассамблеийн гишүүд, конгрессийн гишүүд энд суудаг ийм ордон болж хувирж байгаа юм байна. Бид хоёр явж л байна. Тэгээд энэ El Capitol гэдэг төв талбайгаас нь ерөөсөө хажуухан талд нь ийм vintage car буюу дээр үеийн машинуудын түрээсийн газар байдаг юм шиг байна. Миний ойлгосноор бол тэгээ ерөнхийдөө бол Кубад ирсэн тэр дундаа Хаванад ирсэн гадны зуучид бол заавал энэ vintage car-аар нэг явж тойлж үзэх ёстой. Энэ бол заавал хийх ёстой зүйлийн нэг. Туристуудад татдаг маш том аттракцийн нэг. Ерөнхийдөө бол 59 оноос өмнө үйлдвэрлэсэн бүх машинуудаа өнөөдрийг хүртэл зас янзлаад маш гоё байдлаар ингээд туристуудад үйлчдэг ийм үйлчлэг байдаг юм байна. Хэдүү явж үзсэн.
Liver. It's your car? This is my car. You Wow. like it? No, I like it. It's a 1931 Ford. How old is it? Oh, 1931 Ford. He's 86 years. 1931. 86 years old. It's a John. It's a Ford, right? It's a Ford. Can you ride? Yes. How much it cost? 1 hour 40. 40? Yeah. Expensive. It's very expensive. Oh, come on. Half an hour. Half an hour, okay? 20. 20. Good. Yeah, let's go. За ямар ч байсан 20 эндхийн мөнгөөр одоо би энэ хоёр дахь сайн мэдгүй ямар ч байсан $1 песогийн $1 гэж хэлж байгаа. $20-оор хагас цагийн ride хийх юм тур юмс явж үзлээ. Ер нь бол энд хэлний бэрхшээл их байдаг юм. Гэхдээ ийм залуучууд мэдээж гадныхын дүүлжсээр байгаа англи хэлээр бол маш сайн болцсон байна. Тийм учраас хоёр тур ухаа гэж бодож байна. Okay, let's go. Okay. What's the marshal? Where are we going right now? Havana Center, Havana Center. Chinatown. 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 Is it Chinatown? Without Chinese. Without Chinese, They left Chinatown. to United States. Because Chinatown байдаг Havana гэдэг. City. Эсвэл нэг China тэнд байдгүй гэж сонир юм байна. Havana City University. Okay. And the limit of Vedado, National Hotel, Malecón. Okay. Finish here again in Okay. Capitol. Go ahead. Let's do it. Хүүхчүүд амар гоё найзсан хүмүүс байдаг юм байна. 2 сая энд ингээ суугаад явж байгаа. Өнгөрсөн хүн болгон гоё хавлаа гэж гармараа дадлаа цажгаар өнгөрсөн хүмүүс хэлийн ойлгохгүй байгаа юу ч яриад байгаа юмсан гоё байна гэж байгаа шиг байна. Үнэхээр тийм амьдралдаа аз жаргалтай хичнээн цалин бүндүү багч гисэн тийм ерөөсөө энэ тийм дотроосоо их гоё энергитэй гоё хүмүүс байдаг юм болоо гэж бодлоо. Тэгээ машины маань бензин авсан дууссан юм шиг байна. Бензин авах гэсэн. Хэнах самбарт бол хинги муу жаавас одоо ерөөсө ганц юм. Энэ одоо манай нөгөө сигнал шүү дээ. Энэ ерөөсөө хий шалшингүй энэ одоо хэдэн литр бензин хийв? Энэ бензин хүнтэй байна. Литр $1 20 цент орчим. Amigo, Sí, amigo. ¿cuánto litre? Solo 6 por ahora. Muy económico. Юм үзчихсэн. 31 оны машин аргагүй хасгаа хөлчихсөн. Тэгээ мөн айстаа жоохон туслаа. Уг нь бензин авсан те. Тэгээ уг нь бензин авсан. Хувьсгалчдын музей гэдэг энэ музейг үзлээ. Нэг хүний 8 кук буюу ойролж байгаа үндсэндээ нэгийг харьцах нэг гэж үзвэл $8 орох тасалбар аваад үздэг юм байна. За энэ түүхт ордон бол уг нь их түүхтэй мундаг сайхан ордон юм аа. Нийт 21 ерөнхийлөгчийн 24 удаагийн бүрэн эрхийн хугацаанд сууж албан үүргээ гүйцэтгэж бичиг цаас одоо бүх тушаал заавар юм уу гэж суусан ерөнхийлөгчийн ордон юм байна. За энэ ордонд маань нөгөө алдарт 1959 оны 1 сарын 1-ний хувьсгалын одоо ялалтыг зарлан тунхагласан Хаванад командлагч Фидель Кастрогийн тэргүүлсэн босогчдын айрам
буюу хувьсгалчдын айрын маань хаваанаад орж ирж энэ ордныг эзэлж авч энэ ордны эргэн тойронд маш олон удаа урдлаачны дээр одоо энэ засвар хийгээ зарим газруудаар энэ цоорхоонууд нь харагдчихээн лээ. Тун удалгүй хувьсгалыг удирдах бий болгосон 3 эрхмүүд болох Камило Че Гевара, за Фидель Кастро хэмээх энэ хүмүүс хуралдаад тэдний кабинет нь хуралдаад Фидель Кастрог бол ерөнхий сайдаар, за Эрнесто де Че Гевараг болохоор Кубын төв банкны ерөнхийлөгчөөр томилсон шийдвэрийг гаргаж байсан түүхт газар юм байна. Бидний хүслийг хүлээж аваад алдарт Guantanamo дуугаад уулж өгөөч гэж хүссэн. За ямар ч байсан хүслийн маань биелүүлэх гэж байгаа шиг байна. Окей. Тэгээ үнэхээр эдрийн дуу хоор музикальны байгаа өндөр гайхамшигтай. За Кубад хаваанад ирсэн жуулчин болгон заавал очиж үзэх ёстой газрын нэг бол одоо яг миний энэ сууж байгаа энэ жижигхэн бар гэж хэлж болно. The Bodega del Medio гэдэг. Энэ бар юугаар алдартай гэхээр бидний сайн мэдэх Ernest Hemingway хэмээх одоо гайхамшигтай зохиолчийн байнга Кубад амьдарч байхдаа орж ирж Mojito хэмээх энтхийн ундаа уудаг байсан ийм газар юм байна. Ernest Hemingway бол дэлхийн алдартай зохиолч, Кубад нэлээд олон жил амьдарсан гэдгийг бид нар мэднэ. Тэгээ Кубад амьдарч байх хугацаанд өөрийн одоо шилдэг бүтээл болох Өвгөн ба тэнгис хэмээх бүтээлээ тойрсныг бол манай үзэгчид надаас илүүдэхгүй илүү бүгдээ мэдж байгаа баха. Эндээс Кубаас нэг 10 Кубын Хавана хотын төвөөс нэг 15 км-ийн зайд өөрийнх нь гэр музей байдаг гэж байна. Анх Кубад ирэхдээ бол тэнд тэр үеийн ханшаар 180 мянган доллараар маш том тийм гоё хаус аваад эхнэртэйгээ тэнд бол нэлээд удаан амьдэрсэн. Кубад ирсэн шалтгаан нь бол ерөөсөө энд бол жинхэнэ одоо амар амгалан Кубаас би олж мэдлээ гэж хэлсэн өөрийнх нь алдартай үг байдаг. Харамсалтай нь Кубад амьдарч байгаа дараа нь өөрийнхөө амийг хорлож өгсөн ийм түүхтэй. Ер нь Ernest Hemingway-гийн түүхийг ингээд аваад үзэх юм бол аавч тэр забар өвөөнч тэр бүгд одоо амиа хорлож өгсөн байдаг. Тэгээ судлаачд бол нэг ёсондоо энийг бол нас өндөр болоод ирэхээр нэг тийм шизофрени өвчин байж магадгүй гэсэн ийм зүйлийг ярьдаг. Тэгээ ямар ч байсан Hemingway-гаа энд ирснээр энэ барыг бол алдартай болгосон юм байна. Дээрээс нь одоо Кубын алдартай Mojito хэмээх энэ ундааг бол дэлхийд даяар алдартай болгосон ийм газар юм байна. Тэгэхээр монголчууд маань, жуулчид маань энд ирэх юм бол заавал энэ дээр жин Mojito-гийн алдарт Mojito-гийн нэг амсаж үзээрэй. За би ч угаасаа шар аригч юм бол та явсан газараа. By the way энэ Crystal гэдэг эндхийн өөрийнх нь пив юм байна. Үнэхээр юм бас дайжгүй. Тийм гашууны суу амттай байхгүй өчтөрөөс бид нар орой нэлээд сууж уулаа. Өглөө ямарчсан hangover шаардлагатай байхгүй юм байна. За ингээд өргөжтэй аял хоёр дэлхийгээр аялагч үргэлжилж байна. Та нар Хаванад ирэх юм бол заавал энэ Bodega юу лээ? Excuse me sir, can I say the name? The Bodega del Medio. За эндхийн нөө Испани хэл мэдгүй хүн бол хэл хугарчмаар их хэцүү хэлтэй. Тэгээ энд бол заавал ярээрээ энэ дээр заавал Mojito уугаараа гэж захих байна. За ингээд бид хоёр явж лээ.
За бид хоёр жоохон entertainment хийчлээ. Алдарт Ernest Hemingway-гийн очиж мохито уудаг байсан гоё бааранд нь орсон. Тэнд нэг бүргэн хамтлаг тоглож байна. 10 песогоор буюу ерөнхийдөө $10 CD-гээ зардаг юм байна. Дэмжиж ямар ч бас нэг CD авчлаа. Тэгээ би өөрөө хөгжимчин хүн гэсэн чинь тийм үү тэгвэл хамт тоглоё гэд. Бас яг яаж зүгээр авахаас нэг дуу хамт дууллаа. I am sublime, I can see it. Just let it lie and let it be. So don't play your rock and roll, don't play your rock and roll, don't play your rock and roll to me. Thank you, sir. Тэгээд энэ тэндээс гараад наашаа ирэхээр энэ тийм маш дээр үеийн талбай байд юм байна. Cathedral Square гэж одоо нэрлэдэг. Cathedral гэд нэрлсэн утга нь бол энэ сүмээрээ нэрлсэн юм шиг байна. Миний ойлгосноор бол Кубын хамгийн анхны католик сүм. Ер нь католик сүм одоо Испани колоны үед л гэсэн үг шүү дээ. Яаж барьдаг байсан гэхээр яг энэ талбайдаа бол мэдээ сүмөө барина. Тэр талбай дээр заавал амбан захирагчийнхаа байрыг барьдаг байсан байна. Одоо миний энэ зүүн гар талд бол амбан захирагчийн байр байсан юм байна. Зүгээр онцлог нь энэ сүмийн онцлог нь юу гэхээр Куба 60-70 жил Америкийн эмбаргод, эдийн засгийн болон улс төрийн эмбаргод бол байсан. Тэгээ саяхнаас одоо Обамагийн үед уур амьсгал нь зөөлрөөд 2015 он шиг санаж байна. Обама анх айлчилсан Кубад хоёр талдаа хоёуланд нь элчин сайдын яамаа ёслол төгөлдөр нээсэн. Зүгээр Обама Кубад ирээд Хаванад ирэхдээ хамгийн анх ирсэн газар нь бол энэ катедрал сүм юм байна. Мэдээж Куб Америкийн харилцааг одоо зөөлрүүлэх хоорондын хоёр талын үйл ажиллагааг одоо илүү төвшөнд гаргахад бол Ромын папын одоо оруулсан гавьяа бол мэдээж өндөр гэж хэлж болно. Ягаад тэгэхээр Обама өөрөө католик шашинтай, Кубчууд ихэнх нь католик шашинтай учраас шашингаараа дамжаад энэ хоёр улсын харилцаа бас зөөлрсөн гэж хэлж болно. Тэрний нэг том илэрлэл нь бол энэ сүм юм байна. Обама Хаванад ирэхдээ хамгийн түрүүнд ирсэн газар бол энэ сүм юм байна. За бид хоёр ингээ явж л байна. Энд нөгөө Beatles-ийн John Lennon-ы хөшөө байдаг гэж би сонссон. Сонсогч байхдаа зургийг би харж ирсэн. Тийм учраас бас манай Батмунхигаа дүүгээ тийшээ очиж үзье гэд хэлсэн байгаа. Тэгээд одоо хэлвэ тийшээ явцгаая. За явсаар байгаад John Lennon-ийнхаа хөшөө дээр хүрээд ирлээ. Биш яхаа. Тийм ба. Гэн биш уу гоо царай биш уу. За одоо Хавана хотод шөнийн 12 цаг 20 минут. Монгол Куб хоёрын хооронд 12 цагийн зөрүүтэй гэдэг утгаараа Монголд одоо 12 цаг 2 дахь өдрийн 12 цаг 20 минут болж байгаа гэсэн үг. За Кубад ирсэн хүмүүс бол нэг зүйл дээр бас жоохон анхаарах хэрэгтэй юм байна. Энэ интернет нэттэй холбогдно гэдэг бол үнэхээр бас тийм амар зүйл бас биш юм байна. Энэ тентгийн газар Wi-Fi байгаа гэж хэлдэг боловч яг үндсэндээ Wi-Fi-аар нь холбогдоод орохоор бол интернетийн хурдаас шалтгаалаад эсвэл зөвхөн өөрсдийнхээ хэдэн одоо аккаунт руу оруулах ч юм уу тийм жоохон учир дутагдaltaй юм байна. Зөв нэт рүү холбогдох нэг арга нь бол энтхийн энэ Etexa гэдэг ийм карт байдаг юм байна. За багийн маань явуулсан Etexa-гийн картыг аваад цэнэглээд IP77-гийн утсаар залгаж үзье гэсэн. Болж гэнэ багийн? Холбогдсон юм уу? Оо за. За тэг ямар ч гэсэн болдгийм байна. За энийг аваад энэ кодуудаа дугааруудаа хийж сеттинг руу орж хийж интернет руу ерөнхийдөө орно. Энэ карт нь бол $1.5 Америкаар бол доллараар авах юм байна. Тэгээд 2 цагийн эрхийг одоо 1 цагийн эрхийг тийм ээ. 1 цагийн эрэхтэй интернет руу холбогдох ийм болцоотой юм байна.
Тэгээ ер нь гадагшаа явж байгаа хүмүүст зөвлөхөд хоёр аппликейшн бол суулгах нэг зүйтэй юм байна гэдэг хувьдаа бодлоо. Эхний аппликейшн бол мэдээж манайхан бүгдээрээ мэдж байгаа Look TV. За одоо би сая орчоод ингээд Look TV рүү ороод Монголдо болж байгаа бүх үйл явдлыг эндээс шууд ингээд үзэж яана л да. Одоо жишээлбэл Eagle телевизээр одоо яг одоогийн байдлаар бол сонгуулийн тухай ярьж байгаа шиг байна. Бид хоёр бол одоо Монголоос гараад 2-3 хонцсон сонгуулийн мэдээлэлээ бас авч чадаагүй. Ингээд Look TV-гээ үзээд ингээд сонгуулийн мэдээ авчих амар юм байна. За дараагийн нэг зүйл бол энэ Zoiper гэдэг Unitel компаниас үзүүлж байгаа бас нэгэн шинэ үйлчилгээ IP77 гэдгээр явж байгаа. За IP77 гэдэг маань ерөнхийдөө үнгүй та бүхэн гэр орныхонтойгоо найз нөхдөдөө утсаар ярих одоо тийм боломжийг үүсгэж байгаа. Та бүхэн Apple Store ч юм уу Play Store руу ороод энэ Zoiper гэдэг энэ аппликейшнийг суулгахад ерөөсөө ингээд гар утас дээр ч нэм гараад ирнэ. Тэгээд яг л Монгол руугаа одоо энгийн ус руу залгаж байгаа юм шиг шууд залгаад гэр бүлийнхэнтэйгээ найз нөхдөдөө үнгүй ярих ийм болцоог бас олгож байгаа юм байна. За энэ нь бол та бол өөрөө интернетэд холбогдсон байх ёстой. Нөгөө талын хүн чинь заавал интернетэд холбогдсон байх шаардлагагүй учраас одоо Viber-ыг ч юм уу, Messenger-ыг ч юм уу одоо хамаагүй давуу талтай ийм зүйлүүд бас байна. Тийм учраас гадагшаа явж байгаа хүмүүс хоёр апп заавал суулгаарай. Нэг нь бол Look TV, нөгөөх нь Zoiper. За энэ хоёр аппыг суулгасан байхад бол дэлхийн хаач явсан та бүхэн үнгүй гэр бүлийнхэнтэйгээ ярьчин. Дээрэс нь үнгүй Монголынхаа 21 сувгийг үзэх ийм болцоотой юм байна. За дараагийн нэг сайхан өглөө эртлэн босоод бид хоёр одоо гарах гэж байна. Өнөөдөр харин аз болж нартай бид хоёр шиг зураг хүрэг авч яваа хүмүүст бол их тохиромжтой сайхан өдөр байна. За өглөө эртлэн босоод хоёулаа одоо буцаад хотын төв рүүгөө явна. Сан Кристоферийн өргөн чөлөөгөөр нэлээд явах хэрэгтэй юм байна. Захирагчийн ордон үзэх хэрэгтэй юм байна. Цэргийн музей гэдэг нь бас тустай байдаг юм бол өчтөр бол хувьчдын музей үзсэн. За Элморо гэдэг цайз байдаг. За энийг бол заавал үзэх хэрэгтэй газруудын нэг гэж байна. За Хавана хотын нар жаргалыг үзэх хэрэгтэй юм байна. Tropicana Club-д очиж сигарет татна гэсэн ийм хөтөлбөртэй өнөөдөр одоо ингээд гарах гэж байна. Өчтөр бол бид хоёр бас нэлээд амжилттай зургнуудаа аваад орой бас зочдод очиж лайв хийгээд нэлээд оройтож хоёлаа буудалтай ирсэн. Тэгээд намайг наашаа гарахад манай нэг найз ийм кофе өгж явуулсан. Энэ хэрэг боллоо шүү харин хаа очиж. Эдний Кубана гэдэг кофе бас байдаг юм байна. Эдийн өмтэй юм шиг байна. Тэгээ энэ Лименхо гэдэг баха энэ Солонгосын нэг нойрны жүжигчин. Тэгээ дээрэс нь Лувак гэдэг Индонезийг алдартай кофе. Тэрнийг одоо Монголд манай найз минь оруулж ирж байгаа. Сая нэг гутыг өгөөж явуулсан. Хэрэг болж байна. Тэгээ кофе мофиг ингээд задлаад хийхээр пөргөж мөргээд байдаг гихгүй юм чинь. Тэгээ дээрэс нь less sugar гэж байна. Одоо сахарын оромж багтай. Тэгээ ийм кофе аваа явсан хэрэг боллоо. Та бүхэн бас амсаад үзээрэй. За одоо ингээд хөдлөх гэж байна. Эндээс 30 км гэсэн бахаа нэг Кубуудын өөрсдийнх нь очдог тийм бич байдаг гэж байна. Өнөөдөр юм нартай юм чинь тэр бичэнд гоё байх гэж хувьдаа бодож байна. Тийшээ нэг очиод үзчих бодол байна. Тэгээд хөтөлбөр нэлээд шахуу явж байна. Тэгээд амжуулахыг гэж байна да. За ингээд үржтэй айлын хоёр дэлхийгээр аялагч явуулчлаа. Амар мэддэг болсон юм шүү дээ. Бисэмэксээ асуудал авдаг болсон байна дөө зүгээр. Тийм байна да. Хил дэвтрэж асуудал болсон юм шүү. Нэг кукийн такси ямар хоо байна? Ер нь гоё юм шүү. Амар юм шүү. Зүгээр анхааруулж ихэд энэ нөгөө дандаа ийм хуучны машин байдаг учраас хаалгын маш зүйлгээ хаах хэрэгтэй. Түрүүн багийн маань нэг таксины хаалгыг танк гэж хаасан чинь сандралж илээ шүү дээ. Сая өөрөө хааж байгаа шүү дээ. Айгүй хайж байгаа дүг гэдэг. Тийм учраас хаалган садаад унчих магадгүй юм байна. Тийм учраас иймэрхүү таксинд суугтай хүмүүс маш gently байх хэрэгтэй.
хоёр энэ хавааны өмнөд хэсэгт байрлах Делморо хэмээх цайзаар нэлээд явж үзлээ. Зүгээр энд яг тайлбарлагчид нэг англи хэлтэй тайлбарлагч маш цөөх юм байна. Гоцоо испаниуд их хэлдэг учраас испани хэлээр явж тийм. Тэрийг зөвхөн ойлгохгүй. Гэтэ ганц хоёр энэ тэнд нэг орсууд их явж байгаа учраас орсуудаас нь жоохон мэдээлэл авлаа. Надад нэг энэ тэнд бэлцээнүүдээс жоохон мэдээлэл аваад ерөнхийдөө энэ Делморо гэдэг энэ цайзыг 1500 оны сүүлээр 1570-80-аад оны үед барьсан байна. Тэр үед мэдээж бидний сайн мэдэх Кристофер Колумбус ер нь одоо Америк твийг нээхдээ хамгийн түрүүнд Кубад бууж исэн гэсэн юм түүх байдаг. Тэгээд Кубус бол ерөнхийдөө тэр үеийн одоо хамгийн хүчрхэг эзэнт гүрэн болох Испани мэдлийн ийм арал болж хувирсан. Тэгээд тэр үеийн одоо 1500, 1600, 1700 оны үед бол хамгийн хүчрхэг 2-3 улс байсны нэг нь бол мэдээж Португал, Испани, Франц, Англи гэсэн хоорондоо их дайдаж, хоорондоо энэ colonization буюу колон болохын төлөө их тийм дайдажсэн учраас ижилсэн газрууд болгондоо тийм бэхлэлтийн том цайзуудыг барьж исэн байна. Тэрний нэг цайз нь бол энэ Делморо. За энийг барьсан инженер нөхөр нь бол Батиста гэдэг Альто Батиста, Giovanni Antonelli гэсэн хоёр нөхөр одоо тэр үеийн Испани хаан зүтгэжсэн учраас энд тэр хоёрыг авчирч инженерчилж энэ цайзыг барьсан ийм түүхтэй юм байна. Наад руу орох уу? Тийшээ орж үзье. За Бас өндөр юм шиг. Өндөр юм. вау. Гоё юм байна. Мо цэргүүд ингэж явж ийжтэй зайлвал. Аймаг Дуулга нөгөө айхтай төмөр өмнөдөө үрдсэн л ингээл. маш их бонод байд юм. Тийм үү? Энэ куб чивэр их боотой байна. Тэгч байлж ирсэн юм бол куб юу шаа. Анхны улаанчлэгчнэр буюу шин тэд нүүдэлж ирсэн юм. Вау. Энд тэгээ их гоё. Бас ингэ баруун тийш зүүн тийшээ иргэдэг байсан байгаа үз. Буугын жишээлбэл одоо ингээл нааша зүүн тийшээ ингэж хагас тойрог хөдөлгөөнөөр тойруулаад бууддаг байсан юм л да. Дээрэс нь юугаа дээш ташаа болгож байгаа ш тус тий. Тэ энэ ч бас Холын зай, ойрын зай гэж. арга уучны зүйлүүд. За тэгээ аргагүй энэ нийгэм бас л юмыг гамгүй хэрэглүүлэх юм да. Яалч Гоё арчилж болно шүү дээ. Тий, яалчгүй энэ ямар систем, ямар нийгэм байна. Юмыг яаж тэгж харуулах, хадгалж эдэлтгийг л харуулж юм л та. Өчтөр одоо ховсгалчдын музей үзсэн 24 ерөнхийлөгчийн 21 ерөнхийлөгчийн 24 удаагийн бүрэн эрхийн хугацаанд байсан хачин сайхан ордон Яарин сайхан болсон байлээ те. ердөө 59 оноос хойш 60-аад 70-аад жилийн дотор ямар их муухай эдэлсэн гамгүй байсан тухай харж илээ. Нэгш юу санаашраа зогсоод байгаа. Атлантын далай гайхамшигтай. Нөгөө талд нь хуучин Европ. Энийг хусыг л Кристофер Колумбус гэртэг 1400 оны сүүлээр л гаталсаар энд ирж л дээ. Зүгээр саяга бодох нэ шивт хоёр тэр үед төрсөн бол айгүй далаачин болцсон явж байгаа. Аялах дуртай хүмүүс бол далаачин л болох хэрэгтэй байна. Тэгвэл айгүй нэг Кристофер Колумбусын нэг зам амьд суудалт ингээд дуужсан. Тэр үед ер нь далаачдыг бол хүн амын тоолгонд оруулдаггүй байсан гэж сонссон. Яг тэгэхээр тэр нөхдүүд бол далаагаар дэмэд хинжээдэг. Нэг газар очиод байнга сууршдаг. Тэгээд жоохон байж байгаа жоохон хугацааны дараа буцаал далаа руугаа гардаг. Нэг өсөндөө их нутаггүй, их оронгуул хүмүүс байж л тээ. Чи өтгөр хэрвээ байсан бол тийм л байсан ба.
ашиглахаар Хемингуэй дайквири ууд юм байна. Уудаг байсан байна. За тэгээ манай нэг суурин дээр 13-ыг ууж байсан төвхтэй юм байна. Чи одоо эдийг уух чинь. Би одоо анхныхаа уух шиг гэхдээ би тэгэж 13-ыг ууж чадахгүй хаа. Нөхдөл бол сануулсан. Хүмүүс ирээд 13-ыг ууж чаленж хийд юм байна. Тэгтээ ер нь бол маргааш нь ихийг нь босдгүй юм байна. Тэгэхээр бол хоёлаа замын улсууд тийм юм ийгээд яа. Амсаад гараад. Амсаад гараад. Амтны ямар шүү юм бэ? За та яах вэ? Нөгөө ер нь байдаг дайквириуд амттай байна. Тэ гоё ба гоё. Айны цаанууд ресторан байна. Гэхдээ ресторан нэг хэцүү юм. Өдөр болгон 3-4 хоногоор өдөр өмнө захиалчихсан. Хоол идэх боломжтой байхгүй. 4 цагаас хойш нэг жоохон ширээ гарууд гарна. Та ерөөдөө боломж байдгүй юм байна. Энд бол зөвхөн юм уух гэж орж ирд юм байна. За бид хоёр аясараад өглөөдөөс өмнө Делморогоо үзээд өдөөс хойш Хаванагийн төвөөр зугаалж ягаад хоол идээд дараа нь Прадогийн гудамжаар алхсаар хагаад Маликон Хабанеро гэж газар ирээд байна. За энэ бол дэлхийн хамгийн урт софо буюу буудан гэж нэрлэгддэг газар. Энэ тэнгисийн эргийн дагуу нийтдээ 7 км уртын одоо буудан байна. Байгалийн буудан. Орой Хавааны иргэд хөгжим сонсох, болцох, за тэгээд орой зугаалах, хоорондоо уулзах, залуучууд цугладаг ийм маш им өргөн гудамж юм байна. За өнөөдөр бол их сайхан нарлаг сайхан өдөр байна. Салхи ихтэй. Тэгээд ойролцоогоос нэг 28 орчим градус дулаан халуунтай. Аргагүй зуны халуун юм өдөр байна. За ингээд аялал үргэлжилсээр байна да. Estarás, mi amorecito, ¿dónde? Si pudieras saber que la voy a tener, aunque sea esta noche, pero ¿dónde? Dime, ¿dónde será? Хоёр аясараад өргөжтэй аялал маань үргэлжилсээр байгаад Хаванагаас 180 орчим километрийн баруун зүгт бол 180 орчим километрийн газар байрладаг Pinar del Rio гэдэг аймгийн Vinales гэж хот хурж ирээд байна. За Vinales гэдэг нь бол уг нь бол усан үзмийн талбай гэсэн Испани үгэлтэй. Гэхдээ энд бол нийтдээ нэг аймгийнх нь хүн ам бол 10,000 хүнтэй гэж. Гэхдээ нөгөө Кубын ерөнхийдөө Фидель Кастрогийн хамгийн дуртай газар байсан. Ягаад гэвэл энд дэлхийн шилдэг сортын буюу хамгийн сайн чанарын навчин тамхи тариалдаг ийм том талбайтай. За бид нар явсаар байгаа энэ Vinales-ийн нэг ийм навчин тамхины жижигхэн тосгонд хүрэлцэн ирээд байна. За энэ миний гарт харагдаж байгаа зүйл бол энэ навчин тамхины үр ийм хэлбэртэй байдаг. Энэ бөөрнкий гэсэн үг. Энэ араа харагдаж байна уу та? Ийм үр хэлбэр үр байна. За үрийг бол яадаг вэ гэхээр 9-10 сард энэ тариалангийн талбаануудаа суулгадаг. Тэгээд 9-10 сард тариалангийн талбай суулгаад 3 сар ургуулад тэр ойролцоогоор нэг метр өндөртөө ургадیں۔ Тэгээ метр өндөртөө ургангууд одоо миний ард байгаа энэ навчнууд байна л да. Ийм хэлбэртэй навчнууд бий болж байгаа. Одоо ингэж гэсэн үг те. За тэгээд энэ навчнууд 9-10 сард тариалаад 11 сар 12 сар гэхэд бүрэн боловсрол дууссан. За тэгээд 3 сараас эхлээд ургац хураалтыг хурааж аваад бүх юмудаа ингэж хурааж авчаад тэгээд нэг одоо миний ард байгаа энэ ийм сүрлэн дээвэртэй энэ дотроо айгуугаа сэрүүхэн энэ байшинд хатаалж явагдана. Дахиад дараагийн 3 сар хатаалж явагдана. Ерөнхийдөө ийм сүрлэн байшинд дээр үед мэдээж өөр байшин ямар байсан биш тийм ээ. Гэтэ сэрүүхэн энэ дотор орохоор гадаа амар халуун байгаа ч гэсэн халуун байгаа ч гэсэн дотроо их сэрүүхэн. За тэгээд ингээд навчнуудыг ингээд дунджаар нэг 3 сар орчим навчнуудыг ингэж хатаана. Хатаахта тодорхой хэмжээний бас чиг өгнө.
Тэрнээс зүгээр шууд ингээ хатаачихгүй. За ингээд навчнууд ингээ хатаад ирэнгүүт энийхэн чинь урагдахгүй шүү дээ. Айгу бүх байхгүй юу? Тий, ингээ бүх. Тэгээ энэс чинь бид нэг эднэр яадаг вэ гэхээр тамхиа шортлно. За ямар төрлийн шорт авах уу? Ямар хуу хэмжээний коутинг хийх үү, ямар төрлийн тамхи хийх үү гэдэгс. Яг мэдээж ангараас тариалахтаа тэр төрлийн шорт нь ус чухал л да. Тийм төрлийн шортоор тариална гэдэг нь мэдээж чухал. Гэхдээ тэрнийхэн дараа яадаг вэ гэхээр энэ чинь процесс ингээ 3 сар ингээ хатаачин шүү дээ. Ингээ хатаа гой болгох чинь. Тэгэнгүүт хатаа гой болгосныхаа дараа ингээ хадгална. Ингээ хадгалахдаа энэ ингээ савлаад энэ дотор нь шүү дээ. Жишээлбэл чихрээр, зүгийн балаар, кофегоор одоо юугаар ч байдаг нэг амтуудаа өгж эхэлдэг байхгүй юу? За бас. Тий. Тэгээ ингээ амтуудаа өгөхдөө ийм нэг жишээлбэл ийм одоо манайхаар бол хулс шиг ийм мод байгаа. Энэ модон дотроо ингээд амтуудыг оруулаад ингэж тавиад ингээ 3 жил орхиж чинь. Пөө 3 жил үү? Тий. 3 жил орхиод 3 жил ингээ хадгалчих. Тэгээ эн чинь нөгөө навчинд ингээд бүр нэвч шингэх хэрэгтэй байхгүй юу? Амтантай. Тий. Тэнгүүтээ сигарет чинь татхад эхлээд татхад ямар амттай явах вэ? Дунд хишгтээ ямар амттай явах вэ? Төгсгөлдөө ямар амттай явах вэ гэд сигарч чи өөрийн гисэн амтнуудтай байхгүй юу? Тэнгүүд тэр амтуудыг чи ингэж өгдөг байхгүй юу? За. Тийм учраас одоо газар нутаг орон болгоны одоо тосгон болгоны өөрийн сигарууд өөрийн амттай. Тэгээд өөрийнхөө амтыг сигарын ихний хэсэг дунд хэсэг төгсгөл хэсэгт ингээд оруулаад рол хийдэг байхгүй юу? Энэ чинь бол 3 жил ингээ орхино гэсэн үг шүү дээ. Тэгээ навчнуудаа ингэж 3 сар бэлдэж хатаачаад 3 жил орхино гэсэн үг. За тэгсний дараа жинхнээсээ нөгөө тамхиа хийж эхлэх гэсэн үг. Гадаг тамхи хийх процесстэй тэрийг нь илүү тайлбарлая тий. Зүгээр энэ хадгалдаг энэ одоо энэ сүрлэн энэ байшин гэдэг бол одоо манайхаар бол байгалийн монголоор бол монголчууд нэг борцолдог технологи шүү дээ. Ерөнхийдөө тийм технологи шүү дээ. Тэгээ ингээ шаах ингээ тавьчихна. За ингээд жижигхэн юм өрөөнүүд үүсгэсэн байгаа шүү. Тийм байна. Энэ жижигхэн өрөөнүүд үүсгэсэн ингээ тусдаа ингээ сигаар төрлийн сигаар ургацын сигаруудыг ингээ тавьчихж байгаа. За тэгээд өөр өөрсдийнх нь эн чин харахад ингээ энгийн юм шиг боловч энэ хаалтуудыг ин аваад нээгээд хаагаад ингээ салхивч маягийн процессоос өрнөдөг байхгүй юу? За. Эсрүүхэн аюу гоё дотор. Тийм байна. Сэрүүхэн юм байна. Дотор ихгүй эсрүүхэн. За. За тэгээ 3 жилийн дараа жинхэнэ нөгөө тамхиа үйлдвэрлэж 3 жилийн дараа тамхиа яг хоо сорт нөгөө ямар төрлийн тамхи үйлдвэрлэхээсэ гэдэг болж байгаа. Зарим төрлийнх нь бол 3 жил тэрнээс удаанаас тардаг. Одоо бид хоёрын энд ирсэн байгаа газар нөгөө алдарт Кохибагийн жинхэнэ тариалан газар мөн үү? Тэг яг энэ хөндөй бол тэр Кохибагийн тариалангийн хөндөй байхгүй юу? Кохибагийн нөгөө сортын ургамал ургадаг гэсэн. Одоо миний мэдхийн ганц тамхи Кохиба л да. Тэр нь одоо тэгээд дэлхийд яг хоо эн чинь нэг юм байгаа юм л да. Тамхи, кофе, тэр ус үзэн мэдээж шалгаагүй нэг юм ургадаг юм бүс байгаа. Тий. Одоо тэр нь одоо шууд хэлэхэд бол борооны, усны ордог төвшин дээрээс нь нарны өнцөг гэдэр их чухал байгаа юм шиг. Тэгээ газрын хөрс мэдээж чухал. Тэгээ сайн чанарын шийд буюу үрээр тариалах хэвээр. Сайн чанарын технологиор эн чинь процессор явагдаж байгаа шүү дээ. Тэгээ процессыг бас хадгалах хэвээр. За. Процессинг тэнд өө хийж явах юм гэж үзээд рол хийж байгаа. Тэн дээр хойлоо ингэж байгаа яваачна. За. Капоти. За сая бид нар энэ гадна юунд хадгалж ясан агуулах гэдэг юм уу те. Тэнд хурж ирсэн шүү дээ. За эндээс одоо яадаг вэ гэхээр сигарыг одоо хийх процессингийн юу үзүүлээ. Тэнд хийсэн сигарыг чинь ингэж одоо ингээд одоо түрүүн үндсэн энэ нөгөө сигарны дотор талын үндсэн хэсэг байгаа. Тэр үндсэн хэсгийг авахтаа ингээд юуг нь авчиж байгаа. Ингээд навчийг ингээд бэлдээд ингээд сигарны хэмжээнд бэлдчихэж байгаа. Тэнгүүтээ энийг бол сигарын дотор хэсэг гэж байгаа. Түрүүн миний хэлсэн одоо сигарын дотор хэсэг бол энэ гол навчны гол судлаа шүү дээ энэ судал. Энийг нь авах ёстой. Энийг нь татдаг байхгүй юу? Энийг ингээд авчихна. Тэгэнгүүтээ навчууд 3 төрлийнх байна. Нэг нь болохоор ерөнхий сигараа ороодаг навч, дотор талд нь ордог навч, бүр гадна талд нь одоо wrapping гэдэг юм да. Тийм төрлийн навч. Тэгээ өвөө бол яаж ийнө гэхээр түрүүний энэ нь болохоор дотор талын бүр ихний дотор талын гэсэн үг тийм. Тэгээ энэ болохоор бүр дотор ордог нөгөө сигарыг татдаг хэсэг гэсэн үг. Тэгээ ингээд ороочно. Ингэхдээ нөгөө сигарныхаа ямар амттай ямар юутай байх уу гэдгийг гаргана штэ. Сигарныхаа ерөнхий дундаж хэмжээгээр яаж байгаа. Одоо хэмжээг ингээ авчиж байгаа. Тэгээд
одоо энд прессинг хийдэг байхгүй юу? За. Тэгээ одоо энэ дотор хийгээд дараа нь юм гараар ингэж прессэлчтэй. Одоо гараа шахдаг машин хараа энэ байна. Энэ дээр ингээд дарна. Тэгээ дараад эн чинь нэлээд хэдэн минут ингээд орчихно л доо. 25 minutes. 25 минут гэж. Окей. Тэнгүүтээ нэг шигаас чинь түрүүний нэг гадна талынх нь одоо 2 дугаар үе гэсэн үг шүү дээ. 2 дугаар үе дотор нь 3 дугаар үе буюу үндсэн тамхины иш байгаа гэсэн үг тийм. За тэнгүүтээ за одоо зүйтэй ингээд дахиад ороож явахдаа хүртэл ингээд энэ голыг ингээд цэвэрхэн дасаа авчдаг. Тийм ээ. Тэгээ голтой бол ороож байна. Гэхдээ шигаар ингээд нарийн ажиглууд навчны юм нарийн судлууд бол байх шүү дээ. Тэгээд ингээд аяндаа татхангууд Ойртоо. Окей. судлууд байна уу те? Тийм ээ. Тэгээ аяндаа ингээд татангуудын судлууд чинь үнс нь ингээд сигарны чинь үнс ингээд хурдан ундаггүй шүү дээ ингээд тогтдог байна. Зуралдаал гэдэг юм байна. Тэнгүүт сайн сигарыг бол таныг бол үнс нь ингээд үнсээр нь таньж болно ингээд судлууд нь ингээд үнсэн дээр нь тогтоод үлдчихдэг байхгүй. За. За тэгээд төгсгөлийн шатны процесс буюу coating за яг wrapping гэдэг. Тэгээ энэ wrapping бас их чухал. Ямар төрлийн заавал эндээс авсан wrapping байх албагүй. Wrapping-ийг бол өөрийнх нь сайн сигаруудаас бас wrapping хийдэг тусгай навчнууд өдр бий. Эндээс авчна. Нарийн дэв шүү. Нарийн дэв. Энэ одоо чиг шүлж Жоохон ирсэн. чиг үг гэсэн. Цав уу юм уу? Цав уу биш бах тий? Чиг. Навчаа ингэж чиг болох тий. Бүх болгож байгаа. Энд ч одоо татаж орно шүү дээ. Тийм байна. Ингээд гадна талных гоё тийм гүлгэр гоё харагдаад байдаг юм шүү тийм биш. Тэгээ энэ бол энэ тосгоны Vegoros гэдэг төрлийн сигар л да. Гой жигд гой тийм арах шүү дээ. Тийм байна. Ямар нэгэн хий эсвэл одоо ямар нэгэн үрчлээс хунааш авахгүй. За энэ нэг юм цав шиг юм шиг. Энэ бол ер нь бол чихрээр хийд юм шиг байна. Наалдуулж яах гэсэн үг шүү дээ тий. Тамхи гоё болох шинжтэй удаа явуулчихлаа шүү. Арай өөр хийгээд байна. За ингээд шигаар бэлэн боллоо. Харахад бол их энгийн. Одоо ингээд бариад үзэхэд гоё ямар ч юу байхгүй. Одоо шажигнсан юм байхгүй. Тэгээ ингээд чихэн дээрээ ингээд хөдлөхөд шигаар одоо хатаагүй шигаар бол ингээд ямар ч дуу чимээ байхгүй. Маш зөөлхөн. За. Тий. Тэгээд ингээд их одоо юу гэмдэ хүүхдийн зулах шиг тийм да ингээд бариад үзэхээр юм. Нэмхэн Уул ажлаа хийсэн Петр байна дөө тамхи татаад. What's your name? Francisco. Энэ юунаас наваад яасан энэ? Энд идрээс наа. Тийм идрээс нь нэг юм багц нь хийдэг юм байна. Энэ нөхөр ингэж л да дөнгөж сая хийгээд дуусгацсан. Тийм учраас маргааш тат гэж. За. Маргааш тат одоо бол ягаад хэрэггүй гэж. Чамд өөрийнхөө өгч штэ. За батарейч дууслаа, сигарч аслаа. Бишофан. Тийм баг. Гэн бишоох гэх царай бишоох. За ямар ч байсан хайсаар байгаад ганц шүтэнийхээ хөшөөг бүр тэр дундаа энэ Куб улсын Хавана хотын төвөөс ингээд олно гэдэг сонир. Энэ цэцэрлэг түрээлэнд ингээд энэ сандал дээр ийм гоё хөшөө бий болгосон юм байна. Энэ цэцэрлэг түрээлэл нь баг Джон Ленноны нэрмжит цэцэрлэг түрээлэл гэж нэрлэдэг юм байна. Тэгээ харамсалтай нь энд нүдний шилэн яагаад хийгээгүй юм болоо ганц гол юм нүдний шилжтэй гэсэн харин нүдний шилэн хийсэн гинэ. Энэ орон нь байна л да. Нүдний шилэн хийх толгонд нь хүмүүс ирээд ингээд булгаад авчдаг. 6 удаа хийгээд 6 удаа нүдний шилэн алдсан учраас ахиж хийхээ болоод ингээд нүдний шилгүү ингээд Джон Леннон ингээд байж байгаа.
Тэгээ Фидел Кастрогоос яаж ямар амар шумуултай газар вэ? Фидел Кастрогоос нэг сэтгүүлч нэг удаа асуусан байдаг. Та ягаад одоо барууны хөрөнгөтний төлөөлөл болсон Бил самлахын ахлах Жон Ленноны хөшөөг тэр дундаа социалист Кубын нийслэл Хавана хотын төвд ингэж барихыг зөвшөөрсөн юм бэ гэдэг. Тэгсэн манай хүн өөрөө их тийм ёцтой гоё хариулсан байсан байт юм байна лээ. Нэг шалтай дуучин бол биш юм байлээ Жон Леннон. Гэхдээ бол цогтой хувьсгалч учраас би Ленноны хөшөөг барихыг зөвшөөрсөн юм а гэж хэлсэн байдаг. Тийм учраас энэ хөшөөг энд байрлуулжээ. Бараг 20 жилийн өмнө ухаа нэг монгол залуу намайг танихгүй л дээ. Гэтэ энд яг энэ суудлын дээр суугаад ганхуу I'm waiting for you гэсэн бичиг энд тавиад зургийг аваад над руу илгээлсэн тийм одоо захиа надад илгээсэн байдаг. Тэгээ бид очиж аваад Монгол очиж тэр захиаг та бүхэндээ бас үзүүлнэ. Тийм учраас ямар ч байсан ирлээ уулзлаа гоё байна. Зэн ахтаага. За ингээд аялал маань үргэлжлэлээ.